орчлон ертөнцид хүмүүн тавилан оноч төрнөө гэдэг их хой заяа. Өн бүр их нутгийнхаа аль нэг довонд мэдлж мөнхөд түүнийгэ унсан газар угаасан ус минь химэн сэтгэл зүрхэндээ дотнчлон хайрладаг билээ. Ингэрт нь тонгочсон хайрхны сүр, эрхэлж эвлүүлсэн чулууны хүч, ингүй тансаг аршааны дусал бүхэн судсаар урсаж зүрхэнд дурсамжаар тэтгэгдэн ухаанд мөнхөд оршдгийн болохоор нутаг хүн хоёр хүн холбоотой билээ. Эх орно оноч төрсөн их хувь заяагаа мэдэрч ухамсартайгаар ойлгох мэдрэмжийг хэдий насанда ямархан учир шалтгаанаар авч байсан нь хүн бүрт өөр өөрийн түүхтэй. Би анх сургуульд ороход манай аав согоо хэр гэдэг морь надад унуулаад сургуульд явж исэн санагдад юм. Тэгээд намайг бага байх тэр морийг надад одоо өмчиж өгч хилдэ. Тэр үед манайх Завхан аймагт нутгалж исэн гэсэн. Тэгээд нүүгээд говултаад очсон хойно нэг өдөр аав нэлээн уруу царайтай сууж байна. Тэгээд аавас асуусан, миний хүүгийн согоо хэр морь бүүгээд ирсэн юм байна. Тэгээд эзэн аваа явчих гэж ингэж хэлсэн. Тэр мэдрэмж бол миний аав тул надад бол онцгой садан байсан байхаа. Би тэгээ өвөл я тэгээ та очиад авчихгүй яасан юм гэсэн. Миний хүү айлын нэг үнтэй жоромор дагуулаг үгэд ирсэн юм байна. Тэгээ жороморны эзэн араас нь хөөж сургалж явсаар байгаа. Тэгээ хоёул ингэ аваа явцсан байна. Авж явсан байна аав мэдлээ гэд. Тэр морийг гүүж ирээд буцаагаад аваа явцсан гэдэг тэр мэдрэмж бол онцгой байсан шүү. Ухаан оршин цагаас лавл 5-4 дугаар ангийн үед тэгээ мороор явна гэдэг чи их юм харна шүү дээ. Мал, хой, газар, шороо, гол ус бүгдийг харна. Тэгэхэд л би одоо энэ хүний мэндэлсэн газар, унсан газар, ухьяасан ус гэж юм чи ямар тансаг талбуу үнцэнтэй юм бэ гэдгийг л хүүхэд байхасаа л мэдсэн хэрэг. Ягаад гэвэл хөдөөний хүүхэд учраас. Миний би яг их хором гэж нухацтай бодсон зүйл бол саяхнаас гэж би бодож байна. 2019 онд одоо энэ дэлхийд аяараа карантинд орсон энэ үед л би их хорон гэдэг зүйлийг бүр нэвт мэдэрсэндээ энэ нь юу гэхээр 2020 онд би их хорнлууга очих гэж өчнөөм юм болж очоод 21 оны карантинлаад гэтээ хамгийн гол нь хоёр дахь орноос их хорнлууга орох тэр хилээр давх тэр мэдрэмж бол үнэхэрийн гайхалтай мэдрэмж юм байна лээ. Тэгээ би тухайн үедээ бас хошигнод ч өөрийнх нь төрсөн мэдрэмжийг ч бас энэ хайртай дотны усуудад хуваалцаж ирсэн. Би одоо их орны тухай дууг бол арай өөрөөр дуулах байхаа гэтэр гэж бодож ирсэн. Тэгээд энэ бол миний их орнтой хүншүүдэ гэдэг тэр нэг үн цэнийг бол яалтчгүй надад үлдээсэн юм. Энэ ковид бас сайн тал нь. Заавал гадаадд явж ийж их орон гэдэг юу ахгүй л тэ зүгээр л их оронтой байгаа хүн их оронтойгоо мэдчихдэг бах. Миний хувьд яг хамгийн анх одоо би жоохон байсан Гүр Аргачаа Баатар сансартнаас энэ ингээд дэлхий дээр ийм олон улс орнууд байж хахад Азийн орноос Монгол төрүүлээд дисчлээ штэ гэж бодоол. Тэгээ тэр их орон гэдгийг би тэгтэл нэг ялгарч штэ бусдаас. А тэр чи би 3 дугаар ангийн хүүхэд тэр өөр олон орон энитригэрэ бодохгүй нөгөө зургатаар явж байгаа нэвтрүүлэх чинь тэрийг онцолж хилж өгöd байгаа байхгүй юу? Их орон бол эцэг өвгдийн минь нутаглаж ах вэ. Энэ бие минь мэндэлсэн газрыг хилэх эх оронч гэхээрээ тэр нутагта хайртай байдгийг нэрлдэг хэмээн энгийн нэр тодорхойлж болно. Эцэг орон химээ нэрэддэггүй. Эх орон химээн олон язгуурын хэлнээ энэ агуулгаар орчуулагдсан байдаг нь учиртай. Эх гэдэг аливаа зүйлийн эх үндэргийг үргэлж илэрхийлдэг эергийн дээд агуулга билээ. Бид эх орондоо хайртай. Чухам хайрлах мэдрэмжээ үйлдэлээр хэрхэн илэрхийлэх нь өөр өөрийн сэтгэл мөн чанар хэм химжээтэй. Чимбирэсээ нутгасаа их орносоо гараад нэг 7 хоноод эргээ нутгаа санчдаг тийм их сонин төрөл рүү ирээд ирэх нь ойлгомжтой шүү дээ. Тэгсэн мөртөө нэг л өгүүлээд
байдаг. Тийм учраас тэр сэтгэлгээ бол өөр миний уран бүтээлдээ туссан байхаа. Тэр сар шиг олын нутаг гэдэг дууг жишээлбэл 2002 онд би Нью-Йоркт нэг эдэн сар болохдоо бичсэн гэрэг шүү дээ. Тэгээд тэнд ажиллаж амьдарч байгаа монголчуудаа хараад үнэхээр зүтгэдэг юм билээ л дээ. Тэр Америк гэдэг чинь болвол нилээн зүтгчээж хүн амьдралаа залгуулдаг. Тэр бүхнийг хараад бас сэтгэл өмөрчл байсан их орон маань. Одоо их өндөр сайхан хөгжилтэй бол хаанаас манаа гэд ингээд хаа газар ингээд явж ах вэ гэсэн юм бодол төрж байгаа хөө. Гэхдээ нэг бардам сэтгэл болвол эргээд очих их оронтой хүн үнэхээр бардам байдаг. Тийм занд чанар бол монгол хүн болгонд байгааг хараад сонгогч байсан. Одоо ингээд нөгөө нэг ажил амьдралын шалтгаанаар олон мянган залуучууд эх орноосоо хол ажиллаж амьдарч байгаа. Миний бич гэсэн одоо бас нэлээдгүй жилиг эх орноосоо хол ингээд ажиллаж хөдөлмөрлөд явж байна. Үнэхээр энэ одоо бас Монгол эх орноо санах. За тэгэл аав ичигээ бүгдд нь хамтдан санах тэр мэдрэмж улам одоо яг эх орноо гэсэн сэтгэгдэл, эх орноо гэсэн тэр хайр маш их томрдог юм шиг надад санагдсан. Үнэхээр одоо бас боломж олцоотой бол эх орондоо очиж сайхан уран бүтээлээ төрвөж амьдрах хийсэн гэж бодно. Нөгөөтэйгүр эх орноо би ч бас дуурсгах, эх орныхоо нэрийг монгол хүний үнэлэмж, үн цэнийг өндөр төргөх энэ хүсэл мөрөөдлөөрөө би явах ёстой шүү дээ гэдэг бодол зүтгэхэд явж байна. Ер нь бол эх орноосоо хол байна гэдэг бол тэгээд ямар л сайн байх вэ? Гэхдээ хүсэл мөрөөдөл, зориг төгөлтөр одоо энэ урд зураж яхад бол тэгээд зорилгоо биелүүлчихээд эх орондоо сайхан очиж амьдрандаа гэж бодлоо одоо мөрөөдөд явдаг штэ. Тэгээ бүгд битгэрдэг байхгүй гадаад байгаа улсууд бүгдээрээ эх орноо санаа ягаад гэр хүн холбоотой тэрнийгээ санаад битгрээд ойлаад унжаад дандаа сэтгэл дундуур би ямар гадаад амьдэрч үзээгүйш явж үзээгүйш одоо залуу байхад ч амьдрал хайгаад явж үзсэн. Тэгэд үнэхээр юм болохгүй зүгээр нэг тороо шороо тоос божигнахад л тэгээд нэг горьх юм уу хор хиймэл горьх хоржигнахад нэг юу лээ гэж бодогдож байгаа юм. Эн чинь ингээм хүмүүс өстой нэг л дундуур байгаа хөөх. Эх орондоо ирэх юм бол өстой үр хөөхтэй ээж авда үлдээгээд залуу хасууд Монголын хаанч амьдраад сэтгэл хангалуун байгаа хөөх. Цалин ахгүй байсан ч нэг хэсэгтээ амьдраад энэ эх орон чинь тэжээгээд тэтгээд тийм ээ өөрийнхөө гоё энергиг өгөөд ёстой нэг зүлгэн дээр югдгүүлээ те. Эх оронч үзэл гэдгийг өөрийн орны соёлоор бахархах, тэр онцлогийг хадгалан үлдээх хүсэл, хэл, заншил, уламжлалыг хайрлах сэтгэлийн хөдөлгөн, эх орныхоо эрх ашгийг хамгаалах тэмүүлэл зэргийн цогц гэлтэй. Тусгаар улсын нэрийн өмнөөс Тэв дэлхийн спорт, урлаг, улс төр, дипломат олон улсын тавцанд эх орноо төлөөлөн гарч, Монголын химээн танилцуулах омогшин мэдрэмжийг өөрийн амжилтаараа дамжуулан монголчууд маань бидэнд мэдрүүлдэгэ. Энэ эх орон дээр чинь нэг монгол гэж үндэстэй амьдарч байна. Тэгэхээр тэр үндэстний оршихуйн үндсэнийг нүүб ч юм уу одоо хаанч байдгийн өөр газар очиод харахлаараа илүү мэдэрдэг. Илүү мэдж авдаг, мэдрэхээсээ илүү. Энэ байгаль дэлхийн ариун дагшин байх уу, эсгүй гэдгийг чинь хүн хийж байна. Тэгэхээр хүн нь зөв байж байж, хүн нь үнцэнтэй байж, хүн нь өөртөө үнцэн өгч байж, хүн нь өөрийгөө олсон байж байж сая энэ үндэстэн эх орон одоо бүрэн дүүрэн хамгаалалтанд оршино л гэж би одоо үздэг. Бүх талаараа. Би одоо өөрийнхөө мэрэгжлийн өнцгөөс харж шít. Хүн болгоо өөрийн өнцгөөс харж байгаа шít. 1911 онд анх тэр тусгаар тогтнолын гал сэргэж байгаа хөх, сэргэж байгаа. Тэр бүгцэн унтарсан байсан бол дэлхийн түүхэнд ямар ч дөргөлт өөрчлөлт гарахад тэр төмөр болж хасахгүй байхгүй. Тэгсэн тэр нь байгаад байсан байгаа байхгүй. Тэгээ 11 онд хятад хувьсгал явангууд тэр үечээрөөс Япон, Манж Чингүрэн, Орос гэсэн ийм гурван тоглогч л байсан байх. Тэгээ тийм улсуудын дундаас цахиур буута ташууртай цэрэгтэй нөхдүүд энэ миний газар нутаг өгөөд би эндээ эзэн сууна гэд гараад ирнэ гэдэг чинь тэр үеийн шийдвэр гаргагчдын толгойд бол юм зөвшөөрч болохооргүй шин үйл явц явж байгаа. А тэгээд бид нар тусгаар тогтнолынхаа төлөө төлдөг бүх төлөөсийг төлсөн баг. Энэ генийг байхгүй болох мөн ч олон арга хэрэгсэл хэрэгэлсэн байдаг түүхэнд харагд. Гэхдээ энэ ген устаагүй.
Би тийм учраас Монголыг бол 7 голтой үндэстэн гэж бахархдаг. Монгол хүнийг Монгол үндэстнийг бол тэгж бахархдаг байхгүй юу? Хизээч мөхөхгүй, хизээч төхөхгүй гэсэн. Тэгээ уран бүтээлч гэж яриллаад эхлээд Монгол төгсшгүй, Монгол мөхшгүй, Монгол мохшгүй. За тэгээл их олон бүтээл тойруулж байсан би. Тэнгэр тамхтай Монгол их ундраг гэдэг төгсгөлтөн тий. Тэгэхээр энэ бол би Монгол хүн Монгол үндэстэн мөхөхгүй, алга болохгүй симбол бэлэг тэмдэг гэж үзэж бүтээлээ тойруулдаг. Байх магадлал ерөөсөө байгаагүй юмн дээр бид нар өнөөдөр байгаад өөрийн тог бэлэг тэмдэгтэй тусгаар улс явж гэн гэдэг бол юун дундуур ороод гараад ирснийг дэлхий дээр тунхагчилж харуулж ш. Гэхдээ ахаал энийгэ даруухан байх хэрэгтэй. Одоо Монгол гадар шороо байгаад Монгол хүн байхгүй бол энэ бол Монгол их орон биш, эзгүй л газар байхгүй юу. Одоо Монгол хүн байлаа гэд одоо хөл гиш газаргүй болчихвол энэ бол бас их орон биш. Тэгэхээр энэ их орон Монгол газар нутаг, Монгол хүн хоёрын одоо энэ нэгдэл, энэ хоршил, энд амьдарч байгаа энэ диважингийн амьдрал бол их орон юм. Язгуурын хүний үнц зүйлс байхгүй юу? Гүр одоо заяамал. Тийм учраас тэр үнц зүйлэл одоо их мэдэр хэрэгтэй юм байна. Нэгдсэн үндэсний байгууллагын 193 орноос ч бид нар 70% нь өмнө тусгаар тогтносон байсан уу? Өнөөдрийн нүүбийн гишүүн орны 70% нүүбүүд ороход бид нар гар өргсөн байгаа шүү дээ. Энэ чинь том бахархлаа гоо үзтээ. Өөртөө итгэх том шалтгаан байгаа үү? Дэлхий задраад олон улсын харилцаанд том өөрчлөлт гараад өөрөө тэр задралын явцад улс орнууд үүсэж исэн бол бид хүссэн байхгүй. Тэ авах ямар ч боломжгүй нөхцлөөс өвөгдөж зааваад гараад ирсэн. Тэгэхээр энэ дээр би юу хэлмээр санагддаг гэхээр орчин үеийн ингээд залуус айгүй хэмжиг дандаа юмнаас ингээд айж нэг л дутуугийн комплекстэй хүмүүс явдаг. Өвөгдөж шгээ том харалтаа. Амар юм хийжээч байгаагүй. Гэхдээ зарим юмд айхгүй өөртөө ихтэлтэй байх хэрэгтэй байхгүй. Өвөгдөж өөртөө ихтэлтэй байсан учраас л шансгүй үед тусгаар төгтлөгийг авчирсан байна шээ. Монголчуудын өмнө дэлхийн нээлттэй болсон байхгүй юу? Дуртай үедээ явна, тэнд ажиллаж амьдрна, эргээ дэрнэ бүх юм чөлөөтэй. Энэ бол гайхамшигтай. Ийм учраас одоо явж байгаа, ирж байгаа улсуудыг буруут харах хэрэгсэ байхгүй. Олон шалтгаан байна. Гагцгүй сая нэг судалгаа харж ирсэн чинь яг одоогийн төвшөнд нийт явж байгаа залуучуудын 70 орчим хувь нь эргэж ирэхгүй гэсэн ийм хариулт өгсөн гэж тийм судалгаа харлаа л да. Энд л одоо эмзэглэсэн л дээ. Тийм миний энэ чинь эмзэгдэл байхгүй те их орноос ингээд хүмүүс явах гал. Тэгээ яасан гэхээр л одоо л нөгөө л нэг өөр шир тавьчихсан тэ байр сав ингээл одоо ахын энийг төр засаг аль хэдийн шийдэд боломжоор нь одоо гадаад өндөр хөгжилтэй орнууд чиг шийдэл тогтцоод ингээд хийгээд их юм л явах ямар шаардлага байхгүй ямар их улсууд тэр төвцэн гэлтгийн гадаа ойшрилж байна их орноос явах одоо жоохон шалтгааныг болол тэр нь л багтаал энийг Монголын ийм одоо ирч хүчтэй ийм залуу үе маань залуу үеч явах бүх насны улсууд маань ингээд их орноо орхиод яваад байх юм бол энэ их орны чинь хэн хөгжүүлэх юм энэ их орончны эзгүүд нь өстө тийм ээ айл гэр эзэнгүү байх юм бол хэн нэгэнд илэг бариулдаг тэр маш олон шалтгаанууд байгаа тэгэхээр их орных нь эзэн л байж ээ эндээ их орноо хамгаалж ич гэдэг юм уу тийм ээ эзэнтэй байж ээ энэ их орн ямар ч усн тусдгаар тогтнол бүх юм авч үлдэх бах гэж би боддог яваад их юм олон харна яваад алдан асхан зүтхэн онон тэндээс эргээд буцах тэм үнцнийг олж авна гэж боддог. Хүн эргчлөөрөө тэмүүлээд байгаа байхгүй юу? За эргчлөөрөө тэмүүлгэнэ гэдэг нь эргчлөөтэй оронд очлоо гэхэд тэнд жинхэнэ эргчлөө байна уугүй юу гэдгийг таньна. А бүр эргчлөөгүй газар очихвол эргчлөөгээ чи ямар их үнцэнтэй юм бэ гэдгийг таньна шүү дээ. А яв ёс шиг энд амьдрал болохгүй байх гэж явж л байдаг. Гэхдээ өөр газар очиод өөр юм мэдрэгдэн таминэ. Тэм учраас эргэж ирж л таараа. Одоогийн нийгэмд гадагшаал одоо явж байвал ерөөсө Монголоос л явж ивэл одоо ерөөсө амьдрал нь болох гээд бүх юм нь бүтэх гээд ганцхан их орноос нь шалтгаалаад энэ одоо болохгүй байгаа маань гэсэн ойлголтыг залуучууд маань их тийм сүүлийн үед би бас энэ олон нийтийн сүлжээ хүмүүсийн ярианаас их дуулдах болсон. Тэгэхээр яг үндсэн шалтгаан нь бол их орноосо болно гэж юу байхав? Ер нь хүний нутаг дахиж амьдрал босгоно гэдэг шиг
хэцүү байхаар л гэж бодож байна. Тэгэхээр эх орондоо ер нь тэгээд хүний нутагт ажиллаж амьдралж ядарч үтсэн хүн л эх орон руугаа тэмүүлдэг юм да. Эх орондоо байх хэсэ эх орноо хөгжүүлж эх орондоо би чинь нэмэр бүх юма зориулах юм шүү дээ гэж бодлыг агуулт юм шиг надад санагдсан. Одоо эх орноо орхиж явахгүй байх юм бол бид нар ялынш монголчууд ялна тийм ээ. Тэгтээ энийг бас бодлогоор удирдах юм бол одоо саяхан сонгуул боллоо шүү дээ. Энэ эх орны эзэд нь бид нэрийг уриалаад энэ эх орны эзэн байгаа шээ. Бид нар явахгүйгээр эх орондоо аж амьдрья. Бидний амьдралыг сайжруулаач. Яах гэж одоо гадаад руу явах айгүй жижигхэн шалтгаан байгаа байхгүй тий. Зөвхөн одоо энэ эх оронд нь байгаа баялагын л эх оронд нь байгаа арт түмэнд нь л хүртээч гэлдэ. Сүнхэл басна өөр юу ч гоогаагүй. Тэднэрээс юу ч хэрэггүй зөвхөн зүрх сэтгэл нь Монголын төлөө цохилж явуул болоо. Даанч харамсалтай нь бүгд өнгөрсөн он жилүүд бүгдээрээ цохилж чадахгүйгээр тийм ээ. Энэ охин эх орныгаа голдог усуд их байсан. Монголынхаа дунд бизнес хийн, монголчуудынхаа дунд наймаа гээд, монголчуудынхаа дунд одоо ус төрөө хийн, монголчуудынхаа дунд газар нутгаар нь одоо бизнес хийн гээд. Тэгэхээр энэ эх орноос яг зөв хайрлаад ингэв бол энэ эх орны өгөөж өгдөө хязгаар юм шүү дээ. Бүх юм ингэ дэлгээд тавьдаг. Ганцхан хайрлах юм бол бидний сүй тавьдсан эх орно шүү дээ энэ чинь. Өөр орнотой сүй тавиагүй шүү дээ бид нар. Энийг хин сүй тавьсан гэж асуух хэрэгтэй. Хин нэгэн далдын хүч одоо тэр одоо өндөр хайрхнууд хөх тэнгэр гол мөрөн ус нуурууд тийм ээ. Чи энэ эх орны л эзэн байх хэрэгтэй шүү дээ. Энэ тэгэл үнчээл өмчээр амьдраарай гэж л одоо загсан юм шиг санагдаад идгий. За хүмүүс одоо ингээд амьдрал тааруу юм байна. Би одоо гутамшигтай байна. Гутарч байна гэж үздэж байгаа бол чи өөрөө гутамшиг. Би тэгж хэлэх байна. Энийг би хэлсэн ч юмш намдаггүй хэлсэн юм. Агуух намдаггүй хоригдож баригдаад эрхчлөөгөө хомиулаад Германы тагнуул магнуул гээд ингээд доромжлогч жоох үедээ өөртөө адилхан зовоогүй хэрнээ нэгмээ аар сархан зовлонд очирсан хүмүүс би гонигтай байна, би зовлонтой байна, би гутарч байна гэж ярихт нь чи энийхэн юмд гутарч байгаа бол чи өөрөө гутамшиг гэж хэлсэн байдаг л да. Тэгэхээр энэ намдаггүй үгийг бас хүмүүс дуулахчул илүү үнцэнтэй болвол гэж бодож байна л да. Яг одоо ингээд хүний өөрийнх нь хүй чиглэсэн газар байн гуяатай байна. Цаан чи нэг юм биш үү гэж байн гал хэлж явах болно. Тэгм учраас явсан болгоо эргэж ирнэ. Бүр явчихгүй би бол тэгж итгэдэг. Сэтгэл санаа, зүрх сэтгэл нь энэ эх орноос явчихсан мөртлөө. Тэгээ энэ чэнь амьдраад Монголынхаа өөрийнхөө эх орныхаа хамгийн муу мухагийн төрөж олж хардаг, голдог, гоочлдог тийм ээ. Тэгээ бүх юмыг сайхнаар харж чадахгүй өндөр хөгжилтэй орнуудын юутай зөөрлж үзээд энийгээ дандаа ингээд боорлдог шүү дээ тийм ээ. Тэр маш хэцүү. Зүгээр энүүгээр далимдуулаад нэг юм хэлэхэд энэ уран хагаа нэг шүлэг утсан байна лээ. Насны ганцад олон өгөх надад хамгаас хэцүү байдаг юм аа. Нойр мөнхөн Монгол оос мөн хаадэртэ номхон далайд хөлөг живхэд зүс үл тань хэнийгний зүрхэн зохилгоон зогсоход нэр нь үл мэдэгдэх нэг муу жижигхэн арал газар хөдлөхөд адгийн наа захан аглаг хээрийн нам гүмүүг ангийн бунд дуу зочоход би өхдгийм. Насны ганцад олон үхэх надад хамгаас хэцүү байдаг. Энэ үнээс илүү нэг насанд нэг л удаа өхдөг хүмүүстэй хамт байх бүр аимшигтай байдаг гэж. Тэр өхдөг гэдгийн цаан амьд байх ухаан байна. Амьд байвал байсан шиг байх ухаан байна. Байсан шиг байхын тухайд хамгийн үнцэнтэй маань гээхгүй байх учир ухаан байна шүү дээ. Тэгэхээр гээхгүй байх том үнцэн гэдэг бол хүнд өөрт нь байх учиртай боловч тэг үнцэнтэй хайрлах юм а хайрладаггүй ганд нь хайдаг тийм аран шин бидэнд их байна л да. Ер нь дэрэгдэн ямаа хүнийг анзаардаг байхгүй юу? Ухаанда уулын өндрийг бол билээс нараад өндөр гэж харагдахгүй шүү дээ. Алсрах тосом холдох тосом уулын өндөр нь мэдрэгдээд байдаг. Тэр үн шиг хүн гэдэг амтан яг дэрэгдээ байгаа юмаас илүүтэй холдох тусмаа зайнаас хард мэдэрдэг нэг ийм нэг нийтлэг юм байх шиг байгаа юм л да. Заавал уг нь хүн тэгж мэдрэх албагүй. Энийг л одоо ойлгох шийдвэр уран бүтээлүүг нэлийн анхаардаг тийм ээ. Ингээд дэрэгд чинь энэ гайхамшигтай юм байна шүү. Эх орнч үзэл бол хизээд хүн төрлөختнийг дагсан өдгөөч утга алдаагүй сэтэл мэдрэмж үйлдэл юм.
чухам ийм үзэл байсны хүчээр улс үндэстэн оршин тогтноно. Энэ бол бүх цаг үед нийгмийн зүтгэлтнүүдийн үзэл бодол бүтээл төрүүлдэа шигтгэн үлдээдэг үн цэн билээ. Тэгэхээр би эх орондоо их хайртай хүн юм шиг байгаа. Тэгэхээр хамгийн анхны уран бүтээл нь асар том зохиолч Эндвийн Бүрвдэр зугаа үгэн дээр Амин нутаг гэдгийг хийхдээ тэгтээ зүгээр хийгээгүй хөдөө орнотгоор жоохон хөвгд аялж яваад машины ачаан дээр аялж явж байхдаа энэ эх орныг хараад тэгээ би мөнгө цастай ноёлог уулс гэж өөр хүний дууг дуулж байгаа дараад нь өөрөө тэр үгэнд Амин нутаг гэдгийг дуу зохиосон. Тэгээ яагаад ч одоо энэ эх орнтойгоо холбоотой маш голгон уран бүтээл хийдсэн байдаг. Гэхдээ энэ дуунууд маань бүгдээрээ эх орноо магтан дуулдаг. Ерөөсөө энэ гоё шүүгээл дурлуулах гал гэдэг болохоос ш ерөөсөө тэгж тиймээ ямар нэгэн зоригтой биш. Мэдээж зориг нь мэдээж эх орон сэтгэлгээгээр хойч үеийг хүмүүжүүлэх эх оронд дурлуулах ийм сайхан эх оронтой шүү гэдэг нь мэдрүүлэх энэгээ зөндөө юм байгаа л да. Гэхдээ энэ удаад өөрөө бодож байгаад бүр зориуд хийе гэж санагц. Яагаад энийг ийм санаа орж ирсэн гэхээр Монгол хүн болгон эх орны эзэн нь байхгүй тийм ээ. Энэ эх орондоо яаж хандах уу гэдгийг хандлагыг л бай сайжруулах хэрэгтэй байхгүй. Тэр нэг одоо зүрх сэтгэл нь явчихсан тийм энэ эх орны төлөө зүрхэн цохилгоо болцсон усуд энийг мэдрээд эх орныхоо төлөө чин сэтгэлээсээ одоо шийдвэр гаргаад ард түмнийхөө төлөө юм хийгээсэ тийм ээ. Тэр шийдвэрийг нь одоо ёстой үнэн шударгаар ард түмнийг хэрэгжүүлээд энэ эх орны хайрлаад хөгжүүлээсэ л гэж бодож байгаа юм. Тэгэхээр азар манай Монгол орон шигт ийм гоё байгалийн тогтолцоотой ийм дөрвөн үлрэлттэй тийм ээ. Өөр ямар ч оронд байхгүй ийм гоё салхитай тал нутгтай ханга говь хосолсон ийм орон хаач байхгүй. Энийг бол олон хүн сэтгэл одоо надтай сэтгэл санаа нэгтгээр нотлох бах. Тэгээд би өөрөө хилний хүн биш болохоор чадах байнд. Энэ бол одоо бас нэг эргэж бодох. Яагаад ийм байдалд орчих вэ гэдэг нь дүгнэх ийм шаардлага байна. Түүнээс чинь их орон доо дургуудаа жи авда хайргуудаа явж байгаа огт биш. Амьдрал хөөгөл явж шít. Энд одоо миний сар шиг бол энэ нутаг гэдэг энэ дуунд их олон жилийн өмнө одоо 2002 оны үед зохиогдсон дуу шүү дээ. Тэр үед л байсан тэр амьдралын нэг ийм үзэгдэл одоо хүртэл байж байна. Одоо дахиад нэг тийм давалгаа үүсэж байна гэдэг үгнээсээ одоо болох ч үү тэр сая энэ дуу хийсэн гэж хэлж болно. Тэр энэ их орныг битээ орхиосоо гэж бодсон да. Би анхны удаа одоо энэ сүлгийн захиалсан. Тэгээ би хүрлээгээ дуудаад чи найзтай нэг ийм зохиогоод өгөөч одоо бид чи бид нарын насны усыг зохиохгүй л энэ их орны зүгүүрлээ энэ их орны чинь хүн далимдуулах гэдэг юм тийм ээ дайсан гэхээр заавал буу арьсан дайсан биш тийм үү одоо гэр бүлийг эзгүүчлэх гэдэгтэй л адилхан л ийм байдал үүсгэх гэдэг тэгэхээр явах гад байгаа энэ хүүхдүүдтэй нэг орондоо битэн яваач гэсэн нэг тийм гой сүлэг тэгээ их орно орхиод явж чадахгүй нэ тэгээ ээжиг орхиж чадахгүй нэ аавгаа чадахгүй нэ анхны хайр минь өнчрөх гээд байна гэсэн юм утгатай гоё дуу зохиож сүлэг бичгөөч гэд цагийн дараа над ингээд бичгээд явуулсан. Яг энэ санаа бол энэ дууны энэ санааг болгоч юм надад өөрөө хэлсэн. Ер нь нэг юм үйл явдал болоод байна. Бид нар бол дандаа хэлийн чандад байгаа хүмүүсийг Монголдо ирэхийг уриалсан юм дуу хичээд байсан. Одоо байгаа хэдийгэ энд нь барьж үлдээх арга одоо юу байна вэ? Энэ ямар Монгол сэтгэлгээ байна вэ? Энийг үгээр хэл уран бүтээлээ гэдэг энэ санааг бол болох ч өөрөө надад хэлсэн. Гурван зүйл л бодогдсон. За ер нь хүн бол хайраар ингэж нэгдэж амьдрдаг юм байна. Эндээ шүтдэг юм байна. Монгол хүний эх орноо хайрлах хайр гэдэг бол одоо арга байх бол за яам бол аав ээж байна. Тэгээд хань ээж л байж байна. За энэ гурван хайрлна гэдэг чинь эх орноо хайрлахтай адилхан юм байна. Холбох юм байна. Эх орноо хайрласан хүн ихтлэгийг хайрлах юм байна гэсэн энэ санаа ман эргэж орж ирж байгаа байхгүй юу? Орхиж болдгоо юм, хайж болдгоо юм байдгийн шүү л гэж байгаа. Яг сад философонд хэрэг. Яа уран бүтээлчин бол дандаа төрүүлж харж байдаг. Нөгөө намдаггүй хэлснээр авьяас бол агуу хэмжиглэл юм гэж намдаггүй хэлсэн. Тэгэхээр энэ гурван уран бүтээлчин эмзэглэл энэ гурван уран бүтээлчин орхиж болохгүй үн цэнтэй юм байдгийн шүү. Хэрвээ чи орхих юм бол өөрөө орхиж шүү гэсэн философийг хэлсэн юм байна гэж бодсон. Зүгээр би тэгж ойлсон. Зүгээр өөртөө юу гэж бодсныг би мэдэхгүй байна. Зүгээр урлаг гэдэг утгаараа биш. Тэр уран бүтээлчид дуу зохиож байгаа хүмүүс, шүлэг зохиож байгаа хүмүүс бол бидний тархинд тэр эерэг эмоциг төрүүлэх долгион бүхий бүтээлийг бий болгож өгөөд тэр долгионыг бид нар хүлээж аваад бидний тархи амарч байгаа. Нэг түлхүүр бол нэг цоожиг л цоожинд таарна онгойлгоо шүү дээ. Яг тэрэн шиг бидний тархинд байгаа
өөрийн соёл, иргэншил, одоо төрсөн нутгийн тухай дорсомжуудыг хадгалсан тэр хэсгийг онгойлгодог төлхүүр нь тэр хөгжмөл байгаа. Ер нь ярав нарч хүний сэтгэл ялангуяа эх орондоо хари ялгадаж байдаг. Одоо ухаандаа болохгүй үед тэрийн зүрх бол эх орондоо уяатай хари ялгадаж байгаа юм зүрхэл байхгүй. Хамгийн гоё энэ сүлгэн дундаас юу таалагдсан гэхээр эргэх дөрвөн үлрэл нь эзгүрх гэдэг энэ өнчир чоцорно те. Эрх дөрвөн үлрэлт чинь бүхэл юм байгаа шүү дээ дотор тийм ээ. Хамгийн хүнэм хүний хамгийн нандин юмнууд бүхэл юм харагдах шүү. Тэгээд би хүмүүс ярил итгэх болоо тэгээд энэ дуу зохиож явахдаа шүлгийг уншаад ингээ зохиож явахдаа би ойлсон. Яг үнэ хэлэхдээ ойлж зохиосон энийг. Чадахгүй нэ эргэх дөрвөн үлрэлэн эцэгүйрч хоцорнгээд их хорно орхиод явж чадахгүй нэ эргэх дөрвөн үлрэлэн эцэгүйрч хоцорнгээд их хорно орхиод явж чадахгүй нэ. За мэдээч энэ дуу бол үнэхээр надад шууд ингээд шүлэг хараад аялгуугийн сонсоод мэдээж энэ Монголын дууны урлагийн хоёр агуу мастер зохиосон. Дээрээс нь яг одоо энэ сэтгэл эмзэглүүлж байгаа зүйлийг хүндсэн ийм дуу учраас надад шууд ингэж мэдрэгдсэн. Тийм учраас энэ дуу дуулсандаа миний бие бол үнэхээр одоо баяртай сайхан байна. Үнэхээр яг л Ариун Баатар энд толгойд ороод ирсэн. Тэгээ би үндэсний урд их театрын цогоо дээр очиод сонсоход дуугаа тэг хүрлээ битэр ийм дуу зохиолчлоо. Ариун Баатараар дуулуулмаар байна гэсэн. Аха би энийг хариуцъя гэсэн. Тэгээд Ариун Баатар маань зөвхөн энэ дууг дуулах гэж Москвагаас ирээд хэдхэн хоногийн хугацаатай ирчгээд дуулаад ингээ явсан. Тэг Ариун Баатар маань ямар агуу дуучин блээ те. Эх орноос хол байгаад үзсэн, ойрхон байгаад үзсэн. Бүх мэдрэмж нь байгаа юм чинь. Тэг Ариун Баатар энийг маш гоё дуулсан. Тэг би хүрлээ Ариун Баатар хоёртай маш их баярлж байгаа. Ариун Баатар маань дуулна гэдэг бол эдээ арай өөр юм блээ. Үнэхээр гоё юм блээ. Монгол хүний драмын шил гэдэг чинь. Тэг бичлэг дээр би харж яхад бас бэлмрээд байсан шүү. Бас хэрэг юмтай тэгдэг хүн. Сүтэнгэрт нэ судр тусчхан нэгэд эч өрхөд явмар үйл баан сайдын үнэртэч миний битгэр нэгэд гэрэ өрхөд явж чадахгүй нэ Адин үнэртэч чиминий битгэр нэгэд гэрэ орхоод явж чадахгүй нэ. Дүрсгэлэгч нь өөрөө агуулга. Дүрсгэлэгч нь өөрөө одоо уянга байхгүй юу? Сэтгэлийн уянга. Тэгэхээр үнэхээр энэ UBS-ийн залуучууд, Глифтарайдсан залуучууд л тэр Монгол орн ямар гайхамшигтай байгальтай, ямар их татах хүчтэй, ямар их гоо үзэсгэлэнтэй ийм газар байэ гэдгийг бол үнэхээр гаргаад тавьсан. Тэгээ тийм газар төрсэн хүн тийм сайхан сэтгэлтэй байхгүй. Эх орондоо хоргодлого яах юм. Одоо адуу хүртэл нутгуугаа гүйдэг ийм энергийн урсгал зөвхөн магадгүй Монголд ч байдаг байж магадгүй юм гэж ингэж бодготохоор хэлий фэйсэн. Одоо үнэхээр баярлаж байна. Тэгээд дүрсээр дуулсан залуучуудаа талархал дэвшүүлж байна. Эцгийн минь харцсан сүдэр үнэн нэгэд авалдэгэд явмар гүйсвэн сүргийн дэргэд тав минь гансрын нэгэд голом тошоо дотч чадахгүй нэ. Тэг их орон гэдэг чинь ямар агуу их татах хүчтэй байж шээ.
их орны татах хүч. Би ер нь өмнө нь бас их орны татах хүч, их орны нулимс чамруу би эдэргээд сар шиглын нутг эдэргээд бас иймэрхүү дуунууд хийж л байсан л да. Гэхдээ энэ удаагийн дуу бол онцгой дуу гэж надад санагдсан. Цаг үе маань ч гэсэн яг нэг нийгмийн захиалга. Энэ одоо нэг шин давалгаа энэ нүүдлийн ийм үед бас хэрэгтэй байж магадгүй гэж одоо нийгмийн захиалга гэж хүлээж авсан шүү юм. Улс орноо хөгжүүлэхлээр иргэд өөрөө сонголтоор буцаж ирдгийн түүхийг би бас өөр айгүй сайн мэднэ. Солонгосын би ганцхан солонгосоор жишээ авъя. Солонгост амьдарч байгаа монголчуудын 50% нь хоёр хүн тутмын нэг нь өөрөө буцаад ирсэн байна. Яагадгүй л монгол хүн нутаг амьтан аахгүй. За энэ бол харин үнэн. Тэгэхээр энэ ажлын боломж гараад ирэхлээр өөрөөсөө буцаад ирд юм. А надгүйгээр миний эх орн байхгүй болчихгүй гэж эх орноо харамлах зүрх сэтгэлтэй. Тэрнээс биш эх орн газар шороогоод худлаа яриад худлаа самнаад бол явахгүй. Энэ бол залны хэрэг. А жинхэн үнцнээ мэдсэн дээр хэлсэн би өөрийн олсон үнцэнтэй оюун санааны бодгол их том хүн болвол за сая одоо эх орн чөө гэж. Харин би зүгээр гэхдээ энэ дайлмыг ашиглаад нэг юм хэлчмээр байна. Айгүй олон залуучууд ингээ буцаж ирсэнэ. Би тийм гоё ажилтай байж гиснэ. Би ингээ Монголдо буцаад ирчлээ. Өөрийнхөө нутагт чи өөрч их орон штэ. Би ингээд Монголоо сонгох. Гэхдээ Монголоо сонгохгүй өөр юу сонгох гэдэг вэ? Тэрийгэрэ гийгүүлээд авах хэрэггүй. Тэрийгэрэ онцгороод авах хэрэггүй. Монголчууд авьяаста хаанч хинч очоод мундаг ажил хийх боломж монголчууд би Монголын болсрал хаанч дутдгүй гэдэг би өөрөө амьдралаараа туулаад үзсэн. Гэхдээ миний сонголт Монгол байсан. Зүгээр л дараахан буцаж ирээд улсынхаа төлөө ажиллаж л даа. Тэгэхгүй би ингээд буцаад ирэхэд надад боломж олгосонгүй. Би жолооч хөөхд намайг буцаад ирэхэд хөө та хаста ингээд сургуулаа төгсөө буцаад ирсэн. Одоо ингээд дээшээ гэж хинч тэгээгүй. Тэмцэл гарч ирэх хэвчээ. Сүүлийн үед би нэлээд тийм юм сонсоод байгаа учраас бас хэлж байна. Нутагтаа ирчээ, нутагтаа гайхуулаад хэрэггүй. Өөрсдийн чинь төрөл садан хамаатан нэг цустай үндэстэн чинь байж байна. Энэ үндэстний ген эргэж сэргэж байгаа юм шүү гэдгийг би яг өнөөдөр олж харж байгаа. Ялангуяа залуучуудаараа одоо 20 хэдтэй, 30 хэдтэй залуучуудаас харахад Монгол улс өндийх юм байна гэж л харж байгаа. Хүнгүүгээр их орон гэж байхгүй. Ижин аавгүйгээр үр хүүхэд гэж байхгүй те. Адилхан хүн байхгүйгээр их орон гэж байхгүй. Тэгэхээр би чи хүйм болвол хаан мэндэлсний мэдж хаа очихоо харж чаддаг байл тэгэл болоо. А харсан газраа очиод энд байгаагаас илүү чамлж чадчихвэ үл чи том үнцэнтэй хүн байхгүй юу та. Өнөөдөр ингээд би бас одоо бас насыг насалчлаа штэ тийм ээ бас. Тэгэхээр 18 настай бидний үе залуу байж хахта энэ их орныг хайрлах сэтгэл нэг өөр тийм ээ ингээд 30 иддэд 40 иддэд ингээд 50 иддэд 60 иддэд болохоор энэ их орноороо өөрснөө хайрлахаас гадна залуу үедээ энэ их орноо тийм ээ үлдээх юмсан эзэнтэй байх юмсан энэ их орноо эзгүүрүүлэхгүй байх юмсан эзэнтэй байх юмсан тийм ээ тэгээ энэ их орныг хайрладаг байгаасаа бити яваасаа өр хүүхдүүд мань энчээ байгаасаа монгол хүнтэй суугаасаа монголынхаа хүн амын тоог ихсгээсээ тийм их бүрэн болоосаа л гэж одоо хүсэх сэтгэл минь улмал даварсаар агаал тэгэл хамгийн сүлд гөх тэнгэр гээл дуусах бах та гэж боддгий. Алдагхан зүрхэнд минь багтдагч Азийн цээжинд орших эх орн минь оо. Алаг нүдний минь нулимсанд багтах аз жаргалын эх хөлгийн минь ээ мөнхөд мандан бадрах болтгой. Тэр Монгол хүний язгуурын амин үн сэнтэй зүйл гэж байна. Тэр нь бол эх орн. Монголчуудын өвөг дээдс ийм түүхийг үзэж байхад ерөөсөө эх орныхоо төлөө үр бачтаа хүлээлгэж өхийн төлөө нэг дашалдрын зүйл шиг л ийм л ард юм байхгүй юу. Тийм учраас тэр үүрэг бол уран бүтээл шийдэнд бас оногдож байна. Тэгээд эх орноо санагалцсан, эх орныхоо үн сэнийг мэдрүүлсэн
заяамал хүн сүлсийн тухай дуусан энэ дуу маань олон нийтэд хүрч байгаа үгээр юм баяртай байна. Тэгээд даа бүхэн сайхан наадаж энэ зуны эдлэг сайхан цагаар сайхан бие болон сэтгэлийн жаргал эдлэх болтугай гэсэн ерөөлийг өргөж байна. Холдмор вил байна.
хүй холбоотой зүрхэн Монголосоо хүүн холдоод алсарч чадахгүй нэ хүй холбоотой зүрхэн Монголосоо хүүн холдоод алсарч чадахгүй нэ Нотаг минь нотмстай үлдэнгээд Нотаг орхоод явж чадахгүй нэ Эргэх дөрвөн үлэрлэн Эцэгвэрч хоцорнгээд Их орно орхоод явж чадахгүй нэ дөрвөн үлэрлэн эцэгвэрч хоцорнгээд их орно орхоод явж хэж чадахгүй нэ